За нааш. За. За ямар ч сэрсэн. За. Би чамайг ямар удаан хугацаанд яаж сахисныг мэдж байгаа. За. Гэхдээ чи юм ойлгуулахдаа тайван, тойруу аргаар ойлгуулна за юу. Мэдээж чамаас юм асууна. За. Аль болох бага үгээр. За. За би чамд сануулсан шүү дээ. За тойруугаар тий. Тий, тойруугаар. За. За. Баярлалаа. Оо, анда. Найз минь. За. Ингэж нэг сэргэдэг юм би. Муу найз минь. Агийн найз нь чамаас холдоогүй шүү. Баярлалаа найз минь. Яг л ан талын хөшөө шиг тухайн нийлүүлээс салаагүй шүү. Баярлалаа найз минь. Найз нь хэр удаан ухаангүй байв? Аа. Тойруу аргаар. Миний найз 10 жил биш. 20 жил биш. 30 жил биш. 1 2 гэдэг шүү дээ. Бутархай тоо 1.8. 1 жил 8 сар. Гайгүй байгаа зү найз. Тийм биз дээ. 2 жил биш. Жил 8 сар. Жил 8 сар ухаангүй байлаа даа миний найз. Надад бол ердөө унтаад сэрж байгаа юм шиг санагдчих. Юу ч санадаггүй. Бөөн юм болсон шүү дээ. Тэгэхээр гайгүй гоё гэгээлэг л байгаа бид. Миний найзын наад үс сахал яагаа вэ? Аа. Сахал махал бүр янзын ургажээ. Тойруу аргаар. Юу болов? Хаасан. Хаасан? Хорсон. Хорсон? Ажиллахгүй байгаа. Юу ажиллахгүй? Дассан. Дассан? Бүгд л халиурсан. Бүгд халиурсан. За юм мэдэхгүй зүгээр хаажгүй да бүх үс чинь хаажгүй да үсээ засуулж чадахгүй л байгаад шүү дээ. Өөр яадаг юм бэ чи? Улсын онцгой комиссын бүх үс чинь хаа гэсэн тэгээд хаачихгүй да коронавигоос болоод. Корона гэж юу вэ? За энийг өгшөн бүр би энэ дээр тэгэхээр асуу. Одоо бол асуугаад хэрэггүй. Коронаг бол бүр дараа найз нь яриа төхөө миний өгшөө. За. Гоё юм ярь, гоё юм ярь. Гоё юм. Тэгээ. Өө. Манай Лейкерс яасан? Лейкерс түрүүлсэн найзаа. Энэ чи харин сайхан мэдээ байна. Тэгэлгүй яа тийм чи бид хоёр чинь Лейкерсийн улаан фанат шүү дээ. Коби минь их баярлсан байх та тий. Цаадах чинь юу гэсэн? LeBron баяр хүргэсэн үү? Аа. LeBron James амьд байх. Аа. Magic Johnson амьд сэрүүн тунгалаг байх. Коби цаадах чинь яасан бэ? Цаа чин ниссэн. Юу ниссэн гэж? Эргэсэн. Эргэсэн? Гэнэт л. Юу тэр вэ ойлгогдохгүй шүү дээ чи тодорхой хэл л дээ найзаа. Юу дүв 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 дээ ойлгохгүй шүү дээ найзаа. За мэдэхгүй мэдэхгүй өгчгүй юу да өгчгүй. Байнга нисдэг тэрэгтэй явдаг байсан шүү дээ охинтойгоо саксны бэлтгэл хийгээд. Тэгээ бурхан болчихгүй талийгаа жуусан бомбын орлоо явсан алтан хайрцаг нээсэн. Өгцөн биз та. Амьсгаа чинь 2 жил гаруй ухаан мэдрэлгүй байж ирсэн. Босч ирснээ Кобиг асуусан шааж. Чадхаараа би тойруулж байгаа шүү амьсгаа. За найзаа тайвшир. За найзаа тайвшир тайвшир. За. За найзын буруу тайвшир л да. Чиний өөрөө асуудаг нь буруу шүү дээ. Битгий юм асуу л даа найзаа битгий юм асуу. Коби. Харин тийм юм болсон. Харин сайхан тайвшир. За тайвшир тайвшир тайвшир. Тайвшир. За тайвширъя. Тайвшир. Андаа. Хоёулаагийнх нь эхлүүлсэн бизнес яасан бэ? Найзынх нь ресторан яаж юм? Найз минь. Хоёулаагийн бусад бүх өрсөлдөгч нар ресторанууд, хоолны газрууд дампуурсан. Наадах чи харин баяртай мэдээ юм биш үү? Харин баяртай мэдээ. Баяртай мэдээ. Манай ресторан ганцаараа ажиллаад алж өгч байгаа юм аа. Ер нь бол. Бусадтайгаа ойролцоо. Бусадтайгаа ойролцоо гэдэг нь Агаар нэг. Агаар нэг. Эв ижилхэн. Юу эв ижилхэн гэж ойлгодоггүй найзаа. За, дампуурчихгүй юу да? Дампуурчихгүй юу? Яг адилхан бүгд дампуурсан, корона гараад ч штэ. Бүх үйлчилгээний газар, ресторан, стартап, бизнес эрхлэгч нар бүгд дампуурсан, хаалгаа барьсан. Амьсгаа бөө өр зээлэнд орсон. Ямар сайндаа ингэж сууж байгаа вэ? Одоо банк банкны өр талийсан амьсгаа. За тайвшир, за тайвшир, за тайвшир, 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 тайвшир л та. За тайвшир. Аа, би ч бас миний ч бие бас өвдөд хэцүүдлээ. Бизнесмен дампуурсан. Гэхдээ удахгүй. Чи бид хоёр хамтдаа байхад бизнес маань босоо л ирнэ шүү дээ. Яг л боссон боов шиг. Тийм биз дээ. Тийм шүү. Нэгийг хийж болсон бол нэжгээдийг хийж болно шүү дээ, найз. Тийм биз дээ. Өр ширэнд орсон ч гэсэн болно шүү дээ, найз. Тийм биз дээ. Энэ мó корона удахгүй алга болно. Тэгэл сайхан цаг ирнэ. Тийм биз дээ. Найз. Энэ корона гэдэг нь юу юм бэ? Корона ингэсэн, корона хорьсон, корона дампуурсан л гэх юм. Корона гэдэг нь айхтар юм уу? Юу юм? Аа, титэмтэй. Хааны титэм гэдэг шүү дээ. Титэмтэй. Титэмтэй? Бөөрөнхий. Бөөрөнхий. Ногоон өнгөтэй. Юу ногоон? Тархсан. Тархсан? Үрдсэн. Чи нэг тодорхой яриа. Байж л Үгүй нэг тархсан, бүдэрсэн, хямарсан л гэдэг. Үгүй чи тодорхой яриа. Байж л та пизда минь. Пизда минь нэг хятад нэг үлэн гар үлбийсэн үхчихсэн үхүүр нэг сарьсан байгаагаа эзэн. Тэгэл дэлхийд дахин бүүм Ази тив, Европ тив, Америк тив, Австрали тив пизда хэдэн сая хүн коронавигоос болоод үхсэн. Энэ өвөө чинь үхсэн. Коронавигоос болоод ээж аав чинь сэхэд байгаа. Коронагийн халдвар авсан. Үр хүүхдүүд чинь боловсрол сургууль нь нам зогссон. Нэгдүгээр ангид орсон хүүхэд чинь одоо гуравдугаар ангид орсон. Бичиг үсгээ мэдэхгүй, А Б В гэвэл мэдэхгүй заа юу. Чиний хайрлаж дурлсан эхнэр чинь Инчон дээр наашаа ирч чадахгүй, хэцүүдээд виз нь гарахгүй, нислэг нь болохгүй, ар тал байхгүй учраас үлбрөөд үхсэн байна. Ходоод нь наалдсан гэж байна, пизда минь. Чи бид хоёрын өр зээл 100 сая давсан, пизда гараад банк бид хоёрыг бараг шордгийг. Тийм болохоор л ингэ байж пизда минь. Үхчихээ за пизда бай, пизда чи сэгсээчээд. Найзаа. Андаа. Бага. Андаа. 17 Pro Max инээдмийн цувралыг Univision, Look TV, DDH TV-гээр хүлээн авч үзээрэй.